За гоё. За одоо хүрдэн эргүүлээ л дээ. Оо, за одоо хүрдэн эргүүлээ. Чи хөдлөгч болчихжээ. Энэ нэвтрүүл би Ан өнөөдөр Бадрыг орлоо шааш. Манай хоцорч ирсэн аим биш. Одоо зүгээр тул гоё байл. Сая яг алдаг эргүүлчихээс чилийн ам орж ирсэн шүү дээ. Йоо тий. Хаан тийм гол манай Окей, одоо NC яачих та шууд. За. За NC хүрдэн эргүүлээ. Энэ малгайсаа ёстой. Яаж ч тэр юугаар нь баримжаа авчи. За. 3 2 1. Оо, нааш зогсгоо болсон шүү дээ. Малгайг нь авсан ч нөө. Тэ? Зогсон байна. За энэ яг араас нь зогсож байна. Араас нь байна. За чаа. Чаа. За дөрөв мөр. Надад хэлэх үг байна. AC дөрөв мөр freestyle. Йой. За үг өтер биш байхгүй. Тийм амар. За за. Йой, мань тэгж ярьж байгаа цөм үг үг. За. Юу За. За нэг л үг авъя. За play time. Шамбрам. Play time. Шамбрам гэж. Шамбрам хэцүү юм биш тахаа. Гонро. Гон. За. Play time. За дайрцаа. За дайрцаа. За дайрцаа. Дууг нь долоо шахах. За цагийн дараа үргэлжлүүлье гэж байхгүй. Өө тэгтээ рэпер мэпер биш шүү дээ. Яана вэ? Рэп хамаагүй андаа. За дайрцаа. Йоо, тэр за сүүл холбон халба байхгүй шүү дээ. За. Тэр чи дөрөв өгүүлбэр хэлээ. Гэж Аа. UB comedy-гийн дайралцаа. Бид нар энд суугаад нэг нэгээ хайрлалцаа. Дөрөв намайг энд урьсан байна. Тэр надад яг л хайртай. Ямар гомо болоо. Ямар. Эхний хоёр нуул нь аймар их хэсэн юм байна. Гурав дахь жоохон. Надад хайртай гэнэ, би хайртай. Гэхдээ би заас байтай. Хэзээ гэж. Явандаа гэж. За гоё. За шүүх мэн шүү наад чи байж байгаа ингэ. За. За Буйкагийн эргүүл. Араас нь зогсоод. Битгий зогсоогоорой, битгий зогсоогоорой. Шагнал очсон шүү. Өө, тийм special. Ямар гоё. Бас special watch шүү. Энэ юу юм? Таргалуулт. Би за тэр watch өгнө. Оо ямар гоё. За гэр бүлээрээ гоё идэ да. Яа. Өчигдөр гэр бүлээрээ пизza хатыг тойрч байгаад идсэн. За бэ. За ангараахын. За. За дөрөв мөр биш шүү. Одоо энэ комеди Кайри Ирвинг шүү дээ миний хувьд. Аа Кайри Ирвинг. Аварга авсан. Сая би Кайри Ирвинг гэж мэддэггүй юм уу? Өдөнөөс ирлээ. Сая Кайри Ирвинг Яг яг юу юм тэр чинь? Мэд би. Хэн? Би нөгөө тоосоо аваад тэр шиг. Кайри Ирвинг. Үгүй манай ангарах мэдж байгаа энэ жилд нөгөө нэг тэмдэлтэй тоглоог болохоор л Манай мартсан. спонсор нь юу юм? За эргүүлийн. Сэр. Кайри Ирвинг. Хашаас юу ч байдаггүй. Энэ одоо болохоор хийж энэ та. Согтуу шаач. За. За. Аа ёшээс нэг шинэ задлаа да. Эй. За чаа ангараг Сэнгүр ультра нэг амьсгаар уухаар боллоо. Аяган тэгээ дууч. За чөлөө төлөө. За тэгээ юу драфт аваад тэр. Драфт. Би ч одоо хороолт өссөн шүү дээ. За та өнөөдрийг бол мартах юм. Hey guys, та ангараахын комедиг үзчихсэн бол нөгөө нэг энэ клубын гадаа ингээ бүжиглэдэг байсан ингээ тэр бичлэг нь үүд юм л шүү дээ. Тийм шүү дээ. Тэр нөгөө TikTok-ийн юунууд, viral юунууд гээд Монголын хамгийн юу тэрчээ юм байдаг. Монголын тэр техно бүжиглэдэг залуучууд бүгдээрээ ангарахаас Тийм ээ. инспирэшн. Тийм ээ тийм. Одоо дуугаад яах вэ? Тэр чинь 2008 оны бичлэг шүү. Та 8 онд хэдэн настай байсан? Аа тэр тийм л байсан. 10 жилээ төгсөөд төгсөх гээд ижсэн болоо. 18 шүү дээ. 18 он. Хүү 8 онд 18 тийм үү? YouTube чинь бараг 17 8 онд гарсан шүү дээ. Тийм ээ, тийм ээ. Анх гарсан чинь ямар ч бичлэг байхгүй. За эхний бичлэгийг шаая гээд. Оо. Арай удлаа шаадаг болчихсон би. Яг YouTube бичлэг байсан гэж. YouTube гэхдээ тухайн үед аймар ядуу байсан шүү дээ. Тэгээ хайхаар гарч идэггүй байсан байхгүй. Хэдэн онд вэ? 8 он. 8 оны YouTube бол мэдэхгүй байна. Харин мэдэхгүй. 8 онд одоо юу хийжсэн те одоо Юу вэ мэдэхгүй. та юу. Баахан 4 5 настай цэцэрлэгийн хүүхдүүд л байсан. Үгүй 8 он ч одоо 3 4 дугаар анги байсан хаа. Би ч тэр аймар чи октод моктодтой нийлээд оо. Энд тэнд очиж бүжиглж бүжиглээд оо. Манай ангарах эхнэр бол үнэхээр хөөрхөн бүсгүй байдаг аа. Ангарах бол үнэхээр хүнийг бол аймар найрдаг. Тэгээ миний багш. Аа шаа ямар бүтлгүй шаа. Одоо ингэж Юуны багш вэ? Миний date coach. Аа. Та тэр date coach дээр ямар бодолтой байд вэ? Тийм. Нэр Байх ёстой шүү дээ. За юу зөө. За чад. Ангараа баярлалаа. Нохоо нэг амьсгаар. Нэг за байти. За хоёр амьсгаа. Хоёр амьсгаа. Юу вэ? Наа чи шийдэх Наач чинь шагналж байгаа юм хүрд биш байсан юм уу? За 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 cheers. Юуны төлөө байх вэ? Сайн сайхан. Комеди юм төлөө шүү дээ. Тийм шүү дээ. Комеди чинь ингээд Монгол ард иргэдээ соён гэгээр шүү дээ. Чи тэр амар баярлаж шүү дээ. Бид нар өссөн өдрөө нэг өдөр очиод үзэх юм комеди клубтаа бас ингээд өмнө тийм байгаа. Баярлалаа. Та тэдэндээ манай айгүй охидуудтай орж ирсэн. Тийм үү? Чи ихтэй нэг охидуудтайгаа яг харагддаггүй шүү дээ. Яг За, за. арын өрөөдөө орж ирээд. Ганцаараа шээ. За за шийтгэл явлаа. За. За би бас энэ дуусчих. Төпөө. За go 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 go. Аймар хүйтэн юм байна шүү дээ чи. Аймар хүйтэн. Тэгээ хоолой өрчүүд хоолой юм араас давшаа. Тосол тосол. Ер нь ийм зугаа цэнгэлээс болдог шүү. Сэнгүүрийн би үнэхээр хүйтэн байж. Аа. Яг л энэ халуун зуныг сэрүүцүүлэх зорилготой. Аа Энэ чинь лаастагаас өөр юм байна. Тийм байна уу? Аймар хүйтэн юм биш үү? За яах вэ? За тэгвэл энийг шаачих. Дууслаа дууслаа. Дууслаа дууслаа. Би яг бодит амьдралд энэс илүү Энэ хурдан бол бараг таван амьсгаагаар байна. Бараг дууссан чинь энийг шаг юм биш шүү. Тэгээ өнөөдөр ялч юу шийтгүүлээ да. Хүүхэд багт нь толгоороо ингээ өвддөг байсан шүү дээ. Хэврээ байж биш. Тулаа шаач нэ. За гоо гоо манай Ангараа ах маань би тий. босоо зогссон маа шиг байсан шиг байна. За дууслаа. Ир хүн юм аа. За маа сайхнаа. Сайхнаа одоо нөгөө коммент бичье. Өө тийм штэ. За энэ одоо чи бөөндөө ярьж За мөнх тэмбэрлэлийн доор өстэй. Мөнх тэмбэрл ахын доор биччихээ. За юу За юу гэж Ай ай айгуу. зэ Ха танаа эхнэр өөрхөнтэй. Аймар dark юм бичих юм биш үү? За битээ. За өөрөө мэдээ. Чи ч ном бичдэг хүн биз дээ. Доор ном биччих юм уу? Ном бичсэн юм уу? Сайхнаа яв. Миний номыг Юу яриад байгаа номоо зараад ир. Сайхнаа хэдэн ном гаргасан юм? Наа сайхнаа ном гаргаж би мэдсэн. Наа Бэрхшээлийг сөрж инээ. Аа nice. Шалаага буцаад ийлэг аашаа. Йоо тий. За сайхнаа чи өөрөө юу гэж бичмээр байна? Чи дэмждэг юм уу дэмждэггүй чам таалагддаг юм уу таалагддаг Яг үнэ. Тийм ер нь бол Би юу л мэдэхгүй. Мэдэхгүй. Чи мэддэггүй юм уу тэр хүнийг? Мөнх тэмбэрлэг үү? Ямар ч мэдээ. Юу л бичлэг. Бичлэг юу чи. Тэр ойрын үедээс нэгэндээ. Тий, ойрын үедээс эсвэл одоо яадаг чи нэг юм хамгийн аймар нь Азийн ах тэгсэн шүү дээ. Ерөнхийдөө учралах, учралах. А за Учраас эдийн зургийнхан доор миний bro өстө гоё гялтааж явж байгаа шүү гэшээс. Азийн ах дээр энэ таарсан байхгүй. Тэгээд Азийн ах ерөнхий сайдын доор коммент бичсэн. Аймар Үеийнхнаасаа ганц гялтааж явж байгаа шүү. Нэг коммент бичиж шүү дээ. Аймар шээ. Ямар эвгүй коммент вэ? За. Гялтааж байгаа шүү чи Тимоно гэж. За Тимоно гэсэн. Тимоно. За яах юм бэ? Чи өөрөө л мэд юу бичмээр вэ? Мөнх тэмбэрлийн доор хайртай шүү. Юу өөр юм бэ гэж бид нар Үгүй тэгээд за тэгвэл газ шийдэл та. За газ шийдэл та. За. Тайшгал хүн бол яа. Юу гэв? Хүнээ тогтлоо. Мөнх тэмбэрл. Тийм шүү дээ, Мөнх тэмбэрлэх ах тэр. Айгу сенситив байх юм байна. Санаа зов. Аа. Айгу айгу гомдсон шүү дээ. Тэгээ айгу Одоо юм бодоод идэм байлаа бол. Яагаад ингэж юм бол? Тэгээ сүүл тэр дайралцаанд орчоод анхаах руу явц байлаа шүү дээ. Ингэвэл ингэ тэг бол тэг гэнэ. Яа. Дөрөвч бичлэг шааж дайралцааныг өргөжлүүлсэн шааж байсан. Харин тийм ээ тий. Тэр одоо би тижээдгэн гэ. Тэгэхээр нөгөө охинд нь ямар санагдаж байна тий. Аймар новшин санагдаж байгаа. Ер нь тэн дээр одоо яг коммент аягүй хэцүү. Ер нь аль Баян зураг за хаана вэ? Тийм юм байна. За Аюу өөргөө охин байлаа шүү дээ. Тийм шүү, тийм шүү. Тийм шүү. За яагаад За. Cut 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 cut. Энэ биш. За юу гэж юм bro? Яаж мэдээд байгаа хөө? За энэ дээр нь За энэ хос дээр нь яг. За энэ дээр нь бичил дээ. За энэ дээр нь юу Тэр найз охин тэр найз охин биш байхаа миний бодлоор. Мөн шүү дээ. Муу юм уу? Аа яах. Зүгээр юм нэг юм бомтон момтонгийнхэн сурчлагаа юм шүү. Би За тэгж юу бодоод жишээ сайхан. We don't know, bro. Аа, we don't know. Тэр яг 0 100. Бодъё. За өөр За бодчихлоо юу. За за. Аа, ингэв За. нохой долооч гिचишээ гэж бичвэ. Яа нохой долооноо. Нохой долооч нийцсэн юм билээ. Нөө Монголын өмнөх зүйц. А зүйц. Нохой долооч гिचишээ гэж Хэлдэг үг хэлж байгаа юм байлаа. Тийм үү? Секс юм уу? Яа, тийм үү. Нохой долооч гिचишээ гэж тийм үү. Гайхалтай. Амар зөв шатсан байгаа зав Энэ майхнуудаар хүмүүс их нохой долоож шиг байна. Йоо. Зарим гिचин шээж гин. Зарим гिचин шээж гин. Битүү долоолаа гэж. Ямар айгу муухай юу юм уу та. Өстө уучлаарай. Амар англи шээс. За энэ олдохгүй байна. Ер дахиад эргүүлчих юм уу сайхнаа. Дахиад нэг шийтгэж Нэг амьсгаар би авах юм уу? Тийм бараг шаана. Надаас дээр шаандаа. Тэхүү. Сайхнаа тэхүү. Тэхүү. За тэгээ тэгээ. Өө нэг амьсгаар шууд пиво ууя. Манай зургатнууд чи ямар гоё юм бэ? Үгүй өртөө. Шууд нэг амьсгаар пиво ууя. Андаа аяа тэр байна. За. За май bro. Яа, би андаа тасраад Яа, Тасраад одоо хийж байгаа лээ. Чи дарж. За би аль энэ за яа. Энэ бол нэлээ их байгаа байна. Чи талын шаалаа. Эй за юу юм bro? Би надад шалаа шүү. Аа, яг талын шаа шүү. За, шалаа. Год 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 аа год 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 ямар мундаг хүүхэд бай год аашаа. Яа за манай сайхнаа шасаа. Сайхнаа багын л айгу хөдөлгөөнтэй хүүхэд байсан. Йоо, цөм шат үүсэж байгаа юм. Өө. Чи одоо сайхнаа хэзтэйгээс аа шалаа за сарич тийм ярьж болох. За. Бас арай э сайд гэдэг лээ. За 13. Аа. Анаас ихсэн юм аа агшаа. Анаас ер нь аливаа юм ихсэн юм даа. За за. Учраас мэдэхгүй л байна. Юу болоогүй хэцүү юм аа шүү манай. Яа. Яа. Сайхан Тий, тий. Сайхнааг бол та нар бас мэдэхгүй байна. Тий. нөгөө нэг Наа чи бас бузар штэ. Аа. Нэг амар хоцор биш илгүү дээ. Би бас сайн мэд. Сайхнаа орж ирсэн чинь манай ёо өнөөдөр сайхнаа юу болж үрсэн зомби болсон. Йоо. За үгүй нэг амьсгаар уугач. Дуусаа шаслаа. Дууссан юм уу? Дууссан юм уу сайхнаа? Дуусаагүй байна.